анхны экспорт багасч үүнийг дагаад үйлдвэрүүд ажиллах хүчээ цөөлж байна. Мөн түүхий эдийн үн хашиж унаж байна. Энэ онд манайхаа 52,000 тонн мах экспортлох байсан хэдий ч сар дахлын улмаас ердөө 9,000 тонн махыг гаргаад байгаа юм. Өдөртөө хурлын нэр үхий гүшүүд имэйлтэд ажиллаа. Компани өнгөрсөн онд Иран руу 1,000 тонн мах экспортлж, тухайн үед 160 гаруй хүнийг ажлын байраар хангаж байж, харин энэ жил экспортод мах гаргаагүй учраас 100-аар хүнтэй ажиллаж байгаа юм байна. Ковид-19-оос болоод энэ цахилагч талын хүмүүс маань Монгол ирэх боломжгүй болоод тэгээд тэрнээс болоод энэ жилдээ бэлтгэхгүй байх шиг байна. Ер нь Монголын малыг ер нь ирүүлж юм бол ер нь маш их боломж байгаа. За энэ чиглэлээр бол бид нар бол одоо импортлогч орны шаардлага учраас импортлогч гадаад зах зээлийг одоо нэх асуудлаар идэвхтэй ажиллаж байгаа. Тухайлбал одоо Вьетнам улстай бол одоо гүн хөлдөөсөн болон хөлдөөсөн одоо бог малын махыг экспортлох чиглэлээр 20 зэрэг протоколуудыг тохироод байна. Нэг хэсэг түүхий эдийн үн унаж хоньны нэхээ бодол бохны үн хүрэхгүй байсан. Харин өнөөдөр бүр хоньны нэхийг үнгүй аваа гэхэд авахын алдахгүй байгааг махны үйлдвэр ихэнх хэлж байсан юм а. Дахны аршины зохицуулбар гэдэг энэ үйл ажиллагаа эхлээд нэлээд хэдэн жил болсон юм одоо зохицуулбар гоо. Тэгэхээр энэ ажил дээр л бид нар одоо улсын хурд засгийн газар дээрэсний хувийн хвшлийг нийлээд нэг шийдэл олоод хөрөнгө оруулалтынхаа асуудлыг л яаралтай шийдчихвэл тэнд манай Монголын одоо гарч байгаа малчтын бэлтгэж чад түүхий эдийн 80 орчим хувийг нь босруулаад экспортод гаргачих бэлэн одоо зах зээлийн гэрээнүүд нь тийм ээ авах одоо компаниуд нь байгаа юм биш. Монгол улс мах экспортлж түүхий эдээ үн хүрэхээс гадна нийслэл суурин газрын иргэдийн махны нөөцийг хангалттай бүрдүүлэх шаардлага үүсэж байгаа юм. Агро нэгтгэл тэрэг компани гэхэд өнгөрсөн жил нөөцийн маханд 100 тонныг нийлүүлсэн, энэ жил 400 тонныг нийлүүлэх зорилт тавьжээ. Гэхдээ санхүүжилт хүндрэлд агуулт хийгдэхэд ярьж байна. Жишээлбэл 1000 тонн мах бэлтгэхийн тулд 5 тэрбум төгрөг шаардлагатай болдог. Ийм хэмжээний зээл авахд 10 тэрбум төгрөгөөр үнэлэгдэх хөрөнгө хэрэгтэй хэллээ. Одоо бол энэ махны чинь үнэ өөрөө их өндөр үнэтэй байгаа болохоро бид нэ банкнаас одоо барьцаандж одоо мөнгө авахд хангалттай хэмжээний санхүүжилт авч чадахгүй байгаа гэсэн үг байхгүй. Банкны зээлээс гадна улсаас зүгээр баталгаатай малт одоо банкнд энэ компаниудад нь гаргаж өгдөг ч юм уу тий. Янз бүрийн тийм санхүүгийн арга хэмжээг бас шинээр гаргаж ирүүл бас их төвхөнтэй байгаа. Аж ахуйн нэгжүүд хүн хүчин нэмэгдүүлж ажиллаа хийхэд зээлийн өндөрхүү хүндрэл учруулж байгааг ярьлаа. МБУ Трейд компани имэйлд налахад мал худалдаалах заах, мал нэдэлж бэлтгэх үйлдвэр барих ажиллаа эхлүүлсэн. Үүнээс хойш 2 жилийн хугацаанд зээлийн хүнд 2.8 тэрбум төгрөг төлжээ. Үндсэн энэ дэд үтсийн барилгынхаа асуудлыг бид өөрсдөө компани өөрсдөө хөрөнгө гаргаад хийж байгаа. Бизнес эрхэлдэг хүмүүсийн зовлон байдаг ингээл бас аж ахуй аргаар янз янзын зээлүүд авал ингээл босож байна. Одоогор бол нийт төслийн 60 орчим хувь хөрөнгө оруулалт гэдэг гаргаж байгаа. Нийтдээ 2 төсөл 100 ашиглалт дөрөв 1200 орчим байнгын ажлын байр бий бол. Энэ хүүг буулгах гэж яриад байгаа тийм. Энэ нь өөрөө одоо бас мөнгөний одоо бодлоготойгоо яаж үйлдүүлээд бид хүүг буулгаад зөвхөн хүү буулгаад орхихоос илүүтэй энэ зах зээл дээр бизнес руу яаж мөнгө хийж өгөх юм гэдэг дээр л бас томоохон асуултуудыг шийдэх юм шаарлагтай байгаа. Монгол улсын хамгийн одоо чухал салбарын нэг болсон энэ хөдөө аж ахуйн мал аж ахуйн салбарыг дэмжих энэ бодлогыг бол бид бүхэн цаашдаа бол тууштай одоо тавинаа. Тэр чүднээсээ бас энэ малчтын анхдугаар аяныг одоо зохион байгуулъя. За энэ экспорт эрхлэгчдийн одоо улсын зөвлөгөөнийг одоо бас зохион байгуулъя. Улсын хурал зээлийн хүүг бууруулах стратегийг ээлжид бус чуулганараа хилцэж эхэлсэн. Ингэснээр одоо байгаа зээлийн дундаж хүү 16.3%-ийг 4 жилийн дотор 12%-д оруулах боломж бүрдэн гэж тооцож байгаа. Улсын хурлын гишүүд ойрын үед хөдөө аж ахуй экспортын чиглэлээр хилцүүлэг өргнүүлэхээр төлөвлөжээ. 1992 онд